Сахин болон тэл хичээлийн үр дүн ямар байгааг бид энэ удаад сурвалжлаа. Нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 88% нь тэл хичээлдээ хамрагдаж байна. Харин хичээлийн агуулгын алдагдал 22% гэсэн судалгаа гарсан дүү мэдээллийг танилцууллаа. Нийслэлийн сурагчдын 88% нь тэл хичээлдээ хамрагдсан бол хамрагдаж чадаагүй сурагчдын шалтгаан нь интернетгүй, гар утасгүй, эрүүл мэндийн шалтгаанаар хамрагдаагүй гэсэн судалгааг нийслэлийн боловсролын газраас гаргасан байна. Сургууль бол 11 сард 86 автай, 12 сард 87 автай, 2 сарын эхний 7 хоногт 86 автай, 2 сарын 2 дахь 7 хоногт 87 автай, 3 дахь 7 хоногт 89 автай гэд тэлээчлийн хамрагдалт бол одоо нийслэлийн хэмжээнд ийм хамрагдалттай байна гэж харагдсан. Сургуулийн өмнөх боловсрол бол 11 сард 78.7, 12 сард 82.5, 2 сарын 1-р 7 хоногт 80.4, 2-р 7 хоногт 78.4, 3-р 7 хоногт нь 80.1 гэсэн ийм хувьтай тус тус байна. Цэдрлэгийн хүүхдүүдийн хувьд тэл хичээл 76% нь хамрагджээ. Энэ жил анхлан суралцаж байгаа 1-2-р ангийн сурагчид болон төгсөх ангийн сурагчдын хувьд илүү анхаарал хандуулах шаардлагатайг алтныхан хэлж байна. Боловсролын салбарт нийтээр хичээл хоцрогдол байгаа учраас зуны амралтыг ашиглах болон нэмэлт давталгыг идэвхжүүлэх зэрэгээр хувилбаруудыг дэвшүүлж байлаа. Энэ 2 жилийн хугацаанд байгаа хүүхдүүд маань ч гэсэн дэлхийн хэмжээний боловсрол эзэмшиж бас тухайн цаг үедээ улс орны хөгжлийг авч явах ёстой ийм л хүүхдүүд. Тэгэхээр хэдүүлээ энэ алдсан нөхцөл боломжоо яаж богино хугацаанд нөхөх вэ? Юун дээр хэдүүлээ анхаарах вэ? Нийслэл хотын яг онцлог юу байв гэдэг дээр бид тусдаа хөтөлбөр төлгөө гаргаж ажиллана. Хүүхдүүдийг хичээлийн бусдыг нь яаж ашиглах вэ гэдэг талаар ч гэсэн бид нэр ярьж байна. Өглөө хүүхдүүд өнгөрсөн жилийн хугацаанд сурагчдын хичээлийн агуулгын алдагдал 50% байсныг 22% болтол бууруулжээ. Нийслэлийн сургууль цэцэрлэгийн танхимын сургалтыг эхлүүлэх хугацаа тодорхойгүй ч бэлэн байдлыг хангаж байгаа гэдгийг алтныхан хэлж байна. Танхимын сургалт эхлүүлснээр хоцрогдлыг бууруулахад анхаарч ажиллана гэдгийг онцолж байсан юм.